За юуны өмнө Хэвлэлийн баг хурал улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хүний эрхийн талаар авах зарим арга барилд хүрсэн. Тэгээ та бүхэнд бүгдэнд нь хүний эрхийн талаар авах зарим тогтоолын төслөөр 2008 оны 7 сарын 1-ний холбогдуулаад ер нь хуулийн байгууллагууд ямар сургамж авсан, улс төрчид ямар сургамж авсан, энэ зөвлөмжийн дотор цагдаагийн байгууллага өнөөгийн бүт зохион байгуулалтыг өөрчлөх ёстой, хөгжүүлэх чадвартай байхын тулд хэв журам сахиулах болон мөрдөх албаар салах ёстой. Тэгэхгүй нэг уутанд орчихсон энэ хоёр чигүүр чинь нэг хамгаалдаг хоёр чижээ. Хэрэг бүртгэх мэдрэн байцаах энэ чигүүрүүдийг шилжүүлэхтэй холбоотой зохион байгуулалт, шинжилэн зохион байгуулалттай холбоотойгоор тагнуул, авилгатай тэмцэх газар, цагдаагийн мөрдөх алба, эрүүгийн цагдаа, хэрэг бүртгэх, дээр нь прокурорын мөрдөх гэх мэтлэн энэ албадуудын чигүүрийг яаж уялдуулахын, яаж зохион байгуулахын, хүч чадлыг яаж нэмэгдүүлэхин, цагдаагийн бие бүрэлдэхүүнд байгаа хэв журам сахиулах чигүүргээ хэрэгжүүлэхэд нь шаардлагатай орчин үеийн техник тоног хэрэгслээр яаж хангахын, шүүх хуулийн байгууллагын шинтгэлийн хүрээнд ямар алхмуудыг хийхин, чинь 7 сарын 1-ний хүрээнд прокурорд бол хүний эрхийн чиглэлийн хяналтыг өгөөд ямар ч үр дүнгүй гэдэг нь харагдсан. Нэг гараараа ялдаг, нэг гараараа хүний эрхийг хамгаалдаг байж яаж болохгүй. Тийм учраас прокуророос энэ чигүүрийг шүүх рүү яаж шилжүүлэх юм? Мөн цагдаагийн байгууллага дотоод хяналтыг яаж сайжруулах юм? Гудамжинд гарч байгаа гэмт хэргийг бол цагдаагийн байгууллага илрүүлдэг мөртлөө цагдаагийн байгууллага дотор гарч байгаа гэмт хэргийг бол ямар ч илрүүлэх боломж байхгүй. Камерын бичлэг байгаа гэдэг дуртай үедээ устгаж болж идэг. Бүх юмыг нуунд алдж болж идэг. Гэмт хэргээ баллахын тулд гэмт хэргийн бүхэл материалыг устгаж болж идэг. Тийм одоо их зүйн орчинд, зохион байгуулалтын орчинд байж байна. Тийм учраас яаж энэ рүү хүний эрхийн үндэсний комиссийн хяналтыг оруулах вэ? Яаж энэ рүү иргэдийн хяналтыг оруулах вэ? Яаж цагдаагийн үйл ажиллагаа илүү ил тод, нээлттэй харьс тайлгнадаг системтэй болох вэ гэх мэт олон асуудлууд байгаа. Шүүхэд мөрдөн байцаалтай шатны шүүхийн бүтцийг үүсгэхээс ахуулаад шүүгчийн одоо 7 сарын 1-нд бол одоо ч гэсэн ер нь бол байнга нийгэм хардлага байсаар шүү дээ. Шүүхийн шийдвэр гаргахад дээрээс нь зааварчилгаа өгдөг, чиглэл өгдөг, улс төрийн үүрэг даалгавар биелүүлдэг, мөнгөтэй юм уу танил талд үйлчлдэг гэх мэтлэн энэ байгууллагуудыг яаж шинжлэх юм? Ерөнхий шүүгчийн захиргааны эрх мэдлээс шүүгчдийг яаж хараад бас бие даасан болгож авах юм? Өмгөөлөгчд хуульчдын холбоог яаж сайжруулах юм? Би одоо тухайн үед маш сайн санаж байна. 7 сарын 1-ний холбогдоход иргэдийг өмгөөлөгч олдохгүйсэн шүү дээ. Төрийн бас байгууллагууд өөрсдөө гүйжээж, оюутнуудыг цуглуулж ээж тухайн үед хүний эрхийн зөрчил ямар төвшөнд байна гэж баримтжуулсан болохоос нэг ч хуульч зориг гаргаж өмгөөлж чадахгүйсэн. Өмгөөл хийх гэж оролцсон хуульчдыг нь давхар шийтгсэн. Дахиад шүүхтэр хэрэг аваад ялхыг чинь харна гэж бүр дарамтлсан. Сонсголоор энэ бүхэн юм харагдажсэн. Гэх мэтчлэн цагдаагийн бие бүрэлдэхүүний чадхыг нэмэгдүүлэхийн тулд сэтгэл зүйн бэлтгэлийг яаж хангах юм? Сэтгэл зүйн заслын эмчилгээ яаж хийдэг байх юм ч гэдэг юм уу. Үндсэндээ бол 1-р заалтан дотроо 9 бүлэг юм заалт байгаа юм. Хууль эрх зүйн хувьд, зохион байгуулалтын хувьд, удирдлага хяналтын хувьд, санхүүжилтийн хувьд хууль, шүүх, цагдаагийн байгууллагууд хэрхэн шинжлэхдэггүй гэдэг чиглэсэн юм заалтууд байгаа. Энэ заалтууд нэг л хэмжүүртэй. Энэ заалтуудыг хэрэгжүүлчих юм бол энэ салбарт хүний эрх харьцангуй хамгаалагдах нэ, дээдлэгдэх нэ гэсэн ийм зарчим байсан. Тэгээд энэ тогтоолын 3-т 3 жилийн өмнө 2008 оны хүний эрхийн нөхцөл байдлын тухай хүний эрхийн үндэсний комиссаас гаргасан илтгэл байгаа. Тэр илтгэлд төрийн хууль бус халдлагад өрсөж ойр дотны хүнийхээ амь насаар хохирч хагцал үтсэн хохирчдоос уучлалт авах нь Монгол улсын төрийн үүрэгмөө гэсэн дүгнэлт байгаа. 3 жил улс төрчид энэ дүгнэлтийг хүлээн зөвшөөрөхгүй гэж марлцсан. Тэгээд хүний эрхийн дэд хороо энэ дүгнэлтийг хүлээн зөвшөөрөхөөс өөр арга алгаа. Тийм учраас энэ зөвлөмжөнд яг бид бол төр уучлах хэрэгтэй гэдэг заалтыг заавал хийх хэрэгтэй гэж үзсэн. Хууль зүйн байнгын орон дээр хилцсэн, хууль зүйн байнгын орон энийг дэмжсэн. Гэхдээ нэг нөхцөл тохирсон. Хинээр уучлах вэ гэж. Засгийн газар гуйх уу, улсын хурал гуйх уу, ерөнхийлөгчийн зүгээс гуйх уу гэж. Тэгээд онц байдал зарласан. Онц байдлын штабыг хэн толгойлох уу гэдгийг томилсон. Хариуцлагыг нь бүрэн дүүрэн үүрэх тийм болцоотой. Дээр нь Монгол улсын ард түмний эв нэглийг илэрхийлдэг.
төрийн тэргүүнийх нь хувьд төрийн нэрийн өмнөөс ерөнхийлөгч уулзлагын зохимжтой юм байна гэж үзээд урьдчилсан байдлаар ерөнхийлөгчтэй тохироод хууль зүйн байнгын орноос дэмжлэг аваад улсын хурлд орж ирсэн. Тэгээ харамсалтай нь татж байгаа хэсэг эргэлзээтэй нэг нөхөр орж ирээд ганц уусан хурал дээр харамсалтай нь энэ тогтоолыг одоо дэмжихгүй байх санаачлалыг гаргаад уучлах биш хүний ирэхэд ямар халгаатай хууль шүүхийн байгууллагын шинтгэлийг яагаад явуулахгүй вэ гэдэг тэр дуу хоолойгоо хүчтэй гаргаад 2-3 хүний санаачлалтайгаар энэ тогтоолын төсөл унчлаа л да. Тэгээ маш олон хүмүүс бас асууж илээ. Яагаад өнөөдөр уучлах явах гэж яриад байгаа? Яагаад өнөөдөр дахиад 7 сарын 1 гэдэг энэ үйл явц буцаас сэргээд байгаа гэдэг зарим нь улс төрийн хувьд хардчих шиг байна. Та бүхэнд бас энэ мэдээлэлгээд ийм хуудсыг тараасан байгаа. 7 сарын 1-тэй холбоотой асуудал ямар урт хугацаанд явж арай чүүчээ гэж ийм төвшөнд ирж байгаа гэдэг та бүхэн харж байгаа. 2009 оны 7 сарын 1-нд жилийн дараа анх ажлын хэсэг байгуулагдсан. Хүний эрхийн дэд хорооноос 4 чиглэлээр хяналт шалгалтыг чиглэлтэйгээр байгуулагдсан. Тэгээд 2009 оны 11 сарын 10-нд нээлттэй сонсголоо хийх гэсэн чинь ямар нэгэн эрх зүйн хэмжээ байхгүй учраас сонсгол зохион байгуулагч журмыг батлуулсан. Тэгээ 2009 оны 12 сарын 2-нд анх удаа Монгол улс улсын хурлын хэмжээнд нээлттэй сонсгол мөрдөн шалгах үйл ажиллагаатай нээлттэй сонсгол яаж хийдэг юм бэ гэдгийг анх удаа хийсэн. Тэгээд 2010 оны 2 сард сонсголын эхний 3 сэдвээр хийгээд галт зэвсэг ашигласантай холбоотой асуудлаар нь сонсгол хийж чадаагүй байсан. Тэгээд тэр сонсголоо хийх гэж оролдсон. 3 сарын 17-нд тэгээд 2 удаа зарлагдаад хойшлогдсон. Энэ сонсголыг хийлгэхгүй гэсэн. Яагаад гэвэл энэ 7 сарын 1-тэй холбоотойгоор ямар нэгэн байдлаар нэр нь холбогдчихсон, эрх шиг нь холбогдчихсон. Тэр улс төрчдийн хувьд бол эхний сонсголыг гиндэд хийлгэсэн. Хоёр дахь нь бол яагаад хийлгэхгүй гэсэн ийм хатуу байр суурьтай байсан. Энэ байр сууриа балтгаад тухайн үеийн цагдаагийн болон прокурорын удирдлагуудаас сонсголд оролцохгүй гэдэг албан бичиг хөрвүүлсэн манайх руу. Одоо албан бичиг нь энэ байна л да. Дэмбэр даргын нэр дээр дэмбэр дарга наашаа зохиод энэ хүмүүс ч оролцохгүй гэж байгаа учраас танаа сонсголыг хийх ямарч боломжгүй гэдэг хариу өгсөн. Тийм учраас бид улсын хурал дээр галт зэвсэг хэрэглэсэн асуудлаар нь сонсож чадаагүй. Баримтуудыг олон нийтэд ил болгож чадаагүй, албан тушаалтнуудад дуудаж мэдээлэл авч чадаагүй. За яг хийлгдэг юм байна гэд. Тэгвэл прокурорын байгууллага дээр хэрэгүүд нь дахиад сөхөгдөөд, нотгоорнууд нь хангалттай дахиж нэмэгдээд олон зүйлүүд тодорхой болсон учраас тэгвэл одоо хүний эрхийн дэд хорооноос сонсгол хийгээгүй гэсэн дүгнэлтийг гаргая гэж үзсэн. Тэгээд 2010 оны 6 сарын 22-нд хүний эрхийн дэд хорооноос анх зөвлөмж дүгнэлт гарсан. Тэгээд маргааш нь 2010 оны 6 сарын 23-нд дэд хороо хуралдаад дүгнэлт зөвлөмжөө улсын хурлын тогтоолын хэлбэрээр гаргах нь засгийн газарт бодит шийдвэр болж үүрэг болж очих юм байна. Тийм учраас улсын хурлын тогтоолын хэлбэрээр гаргана гэсэн. 2010 оны 6 сарын 23-наас хойш улсын хурлын энэ тогтоолын төслийг хууль зүйн байнгын ороор хилцүүлэх гэж нийтдээ 15 удаа оролцсон байна. Ихэнх тохиолдолд улсын хурлын даргын дэргэдэх зөвлөлөөс хил зохиолт оруулахгүй гэдэг шалтгаанаар буцаагаад байсан. Тэгээд 5 удаа хилцэх асуудалд орсон. Гэхдээ бусад гэдэг асуудлаар орсон. Бусад гэдэг асуудлаар ороод байнгын орон дээр хилцэх явцдаа амжсангүй гэдэг нэрээр бутсан. Өөрийнх нь нэрээр яг энэ тогтоолыг хилцнэ гэдэг нэрээр 2 удаа орсон. Тэгээ 10 онд би сайн санаж 10 оны хаврын чуулган завсарлахаас өмнөхөн өөрийнхөө нэрээр орсон тэр хууль зүйн байнгын орны хуралдаан дээр за энийг тогтоолын хил үсэг найруулга дээр нь жоохон засвар хэрэгтэй байна. Намрын чуулганаар хилцээ гэд буцаацсан. Энэ санаачлалын мөнх хөргөл өөрөө гаргаж ирсэн. 7 сарын 1-ний холбоотой нэр нь холбогдсон, тухайн үед сонирхлын зөрчилтэй байсан албан тушаалт улсын хурлын гишүүн өөрөө гаргаж энэ дүгнэлтийг тогтоолын төслийг хилцэхгүй гэж буцаачсан.
хонгоно. Та бүхэн бүр дэлгэрүүлээд авал энэ дэхтэй 2008 оны 7 сарын 1-нд цагдаа бие бүрэлдэхүүнд галт зэвсэг тараагаад дээр нь галт зэвсгийг сумлсан сум нь энэ байгаа. Тэмдэглэл хөтлсөн цагдаа надад өгсөн 20 ширхэг сумны нэг нь гэж авчирж өгч. Дараа нь болоогүй. Энэ тэмдэглэл дээр байгаа. Хэн гэдэг хүн ямар үүрэг даалгавар өгсөн гэдэг. Энэ сумны хонгоонуудыг үйл явдал болсон газраас хураалгаад бүгднгийн түлгээд оронд нь буудад хайцсан байгаа юм. Энэ бол галт сум биш. Энэ бол сургуулийн нөгөө хушуун бадцсан байдаг сум. Урдаа тулг байхгүй. Ийм хонгоонуудыг тэр газар авч тараа гэж цагдаа нарт өгсөн байна. Энэ дээр бүгд бичигдсэн байна. Хэн гэдэг ямар цолтой цагдаагийн дарга юу гэж командлаж хэдэн сарын хэдэн цагийн орчим ийм үйл явдал болсон гэдгийг бүгднийг бичсэн байна. Хамгийн ноцтой нь жирийн иргэн ийм үйлдэл хийсэн бол хийсэн гэмт хэрэг дээр дахиад шинэ гэмтэргийн бүрэлдэхүүнтэйгээд яллагдаж байгаа. 2008 оны 8 сарын 18-нд Мегмарж Батсүх гэдэг хоёр дарга нь за та нар хоригдож байцаагдана. Нөгөө галт зэвсэг тараагдсан цагдаа нарт хэлж байгаа. Өөрсөндөө эргэлзэж байгаа хүн бол хэлээрээ. Буугч нь янзалж өгнө гэж хэлсэн. Нөгөө хэрэгсэн галт зэвсгээ янзлах гэж байгаа. 2008 оны 8 сарын 22-нд Мегмарж бидний 7 цагдаагаар эргүүл хамгаалтын газрын подволын бизнес газрын өрөөний суултуурыг ахуулж байгаад 3 м орчим нөхөх хуусан гэж. Тэгээд турбан хийлгсэн гэж. Тэм дотроо. Тэр турбан дотроо буудлага хийж үзээд нөгөө бууцсан буунуудынхаа зохлоор болон баригдаж болох зүйлүүдийг өөрчилсөн. Өөрөөр гэмт хэрэг хийсэн цагдаа буудаагүй гэж өөрсдөө нотлохын тулд бууцсан буунуудаа өөрчлөх гэж оролцсон. Та бүхэн энэ дотор байгаа бүх текстүүдийг иш болгон цааш нь шалгаад үзээрэй. Энэ хүмүүс одоо хаана байгаа? Юу хийж байгаа? Галт зэвсэг хэрэгэлсэн цагдаа нар дарга нараа ивчлээгүйхэн төлөө сургуульд шагнуулаа явцгаасан байна. Одоо зарим цагдаагийн актив суралцж байгаа, зарим нь хойшоо гадагшаа сургуульд явсан байна. Энэ бол үнэхээр ноцтой зүйл. Тэгээ би тэр зоригт мөнх очроо хэлэх гэж байна. Гэмтэргийн хамсаатан болж болохгүй. Сайн аавын нэр, сайн дүүгийн нэрээр аль нэр хол явах вэ? Өөрсдийнхөө өвөөгүй, давтаргүй, арчаагүй байдлыг ингэж гэмтрийг нуун халахлах хүний эрхийн шүүх хуулийн байгууллагын шинтгэлийн эсрэг бага бодит байдлыг үнээр нь хүлээн зөвшөөрч чадахгүй булж хаахын эсрэг ингэж улаан явж болохгүй гэж хэлдэг чинь. Санаачлагчдын дунд ардын намын гишүүч гэсэн байгаа. Байгаа. Хүний эрхийн төлөө 7 сарын 1-нд бол улаан 4 гишүүнд бол талархаж байна. Монгол улсын хөгжил, нийгмийн шударга байдал, бодит үнийн эсрэг намынхаа ард сайн аав, сайн дүүгийнхаа нэрийн ард орж нуугддаг ийм арчаагүй амьтад бол болох хэрэгтэй. Үнэн хизээж араас нь хөөгөөд гүйцэн. Өнөөдөр энийг батлахгүй байж болно. Магадгүй дараагийн парламентд, дараагийн улс төрчдөд шинэ цаг ирэхэд энэ бүгдийн үнэн үнийг бүгдийг дахиад тодруулаад олчихно. Тийм учраас үнээс хэдий хэр хол цогтхолтой. Би бол ах бишээ дүү аав хоёрыг нь сайн хүмүүс шүү гэж хэлдэг шиг 7 сарын 1-ний холбоотой асуудлаар хүний эрхийн төлөөр хянах шалгах үйл ажиллагаа явуулсан чинь цагдаагийн байгууллагаас цагдаагийн арга гэрхнээс импичгэрээд байна. Яагаад одоо хүртэл засгийн газар ажил олгох чинь цагдаа нарын асуудлыг шийдэг байгаа юм бэ? Шийдээч гэж юм асуулга явуулсан. Асуулгын хариу цагдаагийнх явуулсан. Биднээс арга хэмжээ авч хэлж гэнэ гэж. Над руу цагдаагаа жагсааж явуулахынхаа өмнө тэр цагдаа нарын асуудлыг шийдэх ёстой байсан байхгүй юу? Эрүүл мэндийн хохирлыг төлж өгөх ёстой байсан байхгүй юу? Тэгээд дараа нь 2010 оны 1 сарын 20 дээр өнөдөө би зургатаар харсан.
сүр дүүлэнтэйгээр цагдаа нартаа тэр нөгөө хохирлын багтуулж мөнгөний өгч яана гэж. Гэтэл одоо хүртэл хохирсон ирэх чинь байгаад байна шүү дээ. Цагдаа нар. Гэтэл намынхаа байранд 11 тэрбумыг ичгчгүй авчаад тэнд үйл ажиллагаарсан 1000 цагдаагийн эрүүл мэндийн төлбөрийг өгч чадахгүй засгийн газар байна гэдэг бол гутам шиг байхгүй юу? Энийг хүний хинт тороор биш, энийг одоо Сүү Батулд руу Нямдурж руу яах ёстой? Ярих ёстой байхгүй юу? Яг л ажил олгогч нь тэд нар. Одоо хүртэл цагдаагийнхаа байгууллагад шинжил хийж чадахгүй. Хохирсон цагдаа нарын ар гэрийн асуудыг шийдэж чадахгүй. Техник тоног төхөөрөмжөөр нь бас хангаж чадахгүй байна гэдэг нь үнэхээр ажиллаж чадахгүй байгааг нь илэрхийлэл. Та бүхэн 7 сарын 1-нд харсан байх. Бамбаа нь хөрөлцөхгүй. Тэгээ шахсан бамбаа нь ингээд сармайгаад хүн хамгаалж чадахгүй. Цагдаа нар сүлдээ арга барьдаад гартаа чулуу барьж илэн шүү дээ. Уул нь хуулиар чулуу барих ирэхгүй. Гэхдээ яасан? Тэр үүмэний самууны үед өөрсдөө хамгаалж чадахгүй шүү дээ. Хүнийг хамгаалах гэтэл ийм сул дорой техник тоног төхөөрөмжтэй цагдаатай байгаа гэдэг чинь үе үеийн хууль зүйн сайдад ажиллаж хийж чадаагүй л гэсэн үг. Үнэхээр одоо хариуцлага тооцох цаг нь болцсон. Тэрөө хариуцлага тооцох ёстой гэж бодож байгаа бол. За асуухаас хууль зүйн байгууллагыг яг энэ үйлдэлийг шийдвэрлэх ёстой байна. Ийм үйл ажиллагаа бас болдог. Хууль зөрчдөг байгууллага хоригдсон юм байна. Жирийн эргүүлд гардаг нөгөө нэг бамбаа аваад нөгөө яг 7 сарын 1-нд үйл тамаа үзчихсэн тэр цагдаа нар нь гомдолж шít. Яасан бэ гэхлээр эргүүлийн жирийн цагдаа нарыг бол жижигхэн шалтгаанаар л ажлаас халдаг. Дарамтлалт